За, энэхүү өнөөдрийн тэмцээний нээлтийг нээж үг хэлнэ үү хэмээн Монголын үндэсний уралдаан зөвтөрийн танхимын гүйцэтгэх захирал Магнайбаатарт микрофоныг шилжүүлж байна. Шүүгч Араб төвлөө. Тамирчид сайн байцгаана уу? За, Монголын үндэсний хулдай жил төрийн танхимын дэргэд итгэмжлэгдсэн лабораторийн зөвлөл байгуулагдаад олон жил болж байна. За, тэгээд энэ лабораторийн одоо асуудлууд, тулгамдж байгаа асуудлуудыг шийдэх, за лабораторийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдийг нэгтгэж нийлүүлэх, бодлогын өмгөөллийг хийх, хууль эрх зүйн орчныг сайжруулах дээр олон төрлийн одоо зохион байгуулдаг. Тэгээд дандаа хурал зөвлөмийн уулзалт хийгээд яваад байхаар бас нэг хэрэг. Тэгээд энэ дээр манай лабораторийн зөвлөлд ажиллаж байгаа энэ бас олон одоо ажилчдыг хооронд нь одоо нийлүүлэх, одоо спортоор нөхөрлүүлэх, за спортын талбар дээр нөхөрлүүлэх, цаашдаа одоо үйл ажиллагаагаа уялдуулах. За, энэ боломж ололцоог нь олъё гэж бид нар ярилцаад, за лабораторийн зөвлөлийн дарга маань бас санаачилаад өнөөдрийн энэхүү одоо лабораторийн өдрийг, дэлхийн лабораторийн өдрийг одоо спортоор явуулж өнгөрүүлье гэдэг ийм шийдвэр гаргаад бас уриалсан. За, тэгээд энэхүү уриалгыг маань одоо халуун дотноор хүлээж авч баг тамирчдаа идэвхтэй бүрдүүлж оролцсон одоо энэ лабораторийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд та бүхэндээ бас гүн талархлаа илэрхийлье. Цаашдаа энэ лабораторийнхны дунд зохион байгуулагдсан энэхүү тэмцээнийг бас жил болгон уламжлал байдлаар зохион байгуулах энэ чиглэл рүүгээ явах ёстой юм байна гэж бид нар бас ярилцж байна. Яа тэгэхээр эрүүл мэндийн салбар гээд орохоор одоо лабораторийнхан маань орхигдчихдаг. Бусад салбарууд дээр ингээд өрсөлдөе гээд ингээд явахаар бас боломж ололцоо таарахгүй. Тэгэхээр энэ олон хүн ингээд өнөөдөр цуглараад 600 гаруй хүн оролцож байна. Энэ өргөн хүрээтэй оролцож байгаа тэмцээнийг цаашдаа уламжлал болон зохион байгуулъя гэж ингэж бодож байна. За, тэгээд баг тамирчдаа спортын өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. За, нээлтэнд нээлт үг хэлсэн Монголын үндэсний худалдаа ажилтны танхимын гүйцэтгэх захирал ноён Магнайбаатар танд маш их баярлалаа. За, энэхүү дэлхийн лабораторийн өдөрт зориулсан итгэмжлэгдсэн лабораториудын анх дугаар аварга шалгаруулах тэмцээний сэдвийг үүсэн бий болгосон одоо манай гол хүн байна. Монголын үндэсний худалдаа ажилтны танхимын итгэмжлэгдсэн лабораторийн зөвлөлийн дарга хадагтай Энхмандах таныг нийт тамирчдад үг хэлнэ үү гэж хүсэж байна. За, сайн байцгаана уу. Гоё нөө. Гоё болсон тий. Ер нь бол та хэд шинжилгээ хийдэггүй зүгээр сагс тоглоод сууж байгаа хүмүүс шиг харагдчих шээ. Тэгээд энэ өдрийг санаачлаад нэг өдөр одоо миний чат руу орж ирсэн. Тэгээд бид хэдийн одоо зорьсон маш богино хугацаанд зохион байгуулсан ажил амжилттай эхэлж байгаад баяртай байна. Тэгээд манай даргын хэлсэнтэй бүгд санал нэг бай. Тэгэхээр жилийнхаа бэлтгэлийг хангаад дараа жил дахиад tomorrow уулзнаа. Тэгэхээр өнөөдөр сайн тоглоод хэн хэнийгээ яаж тоглохыг сайн хараад аваарай. За, амжилт хүсье. За, хадагтай Энхмандах танд маш их баярлалаа. За, өнөөдрийн анх дугаар тэмцээний маань бас нээж аялууны дугаараа өргөхөөр хил хамгаалах ерөнхий газрын хилийн цэргийн дуу бүжгийн чуулгын гоцон дуучин Энхүжин таныг урьж байна. Энэ үү? Дархан манай тусгаар улс даяар Монголын ариун буланд. Huh? What? I thought a bro said something. Talk but they still ain't saying nothing. We gon' trap this out till the feds come. Run it up, run it up. Huh? What she say? I thought a said something. How I go when I'm talking, you listen. Just listen. Cut her off 'cause she spoke on the business. Go. Hundreds and fifties, can't swap a dime for a penny. You know that's a stupid decision. Yep. Head first with it. I shot a shot at my really didn't think before I did it. Nope. Make it make sense. Please. Luckily, I was on point with the last. Kept my receipts. Why? Warranted good. Make sure I got her for a refund when I gave her back to the streets. Go. Forever I rep, put the set on the chain. I'm thugging you, already know how I came. Know how. Yeah, he got money, but be lame. I Lambo'd her life, told her get out that rain. Her manny and pitty, same color my teeth. White. She got a blue chick and a chick without me. Nice. Hood riding in the phone on E. Still. Sick of these COVID. За, дэлхийн лабораторийн өдөр жил бүрийн 4 сарын 23-нд болдог. Энэ өдрийг тохиолдвол Монгол улсад анх удаагаа лабораторийн чиглэлээр буюу MS ISO 17025, MS ISO 15189 чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулдаг лабораториудын дунд одоо анх дахь одоо спортын арга хэмжээг зохион байгуулж байна. Энэхүү арга хэмжээнд нийтдээ 16 багийн 600 орчим одоо тамирчин орж байгаа одоо нэлээн том өргөн бүрэлдэхүүнтэйгээр одоо анх удаагаа зохион байгуулж байгаа нь бол бас сайшаалтай байна. А мөн дээрээс нь лабораторийн ажилчид маань өөрөө нийгмээс тусгаарлагдсан орчинд одоо шинжилгээ судалгаа хийж гадуур бас цаг зав багатай байдаг учраас энэ ажилчдынхаа бас амралтын өдрийг одоо үр бүтээлтэй эрүүл мэндийн чиглэсэн спортын арга хэмжээг зохион байгуулж байгаа нь бол маш их сайшаалтай байна. Энэхүү арга хэмжээг Монголын үндэсний худалдаа үйлдвэрийн танхимын дэргэдэх этгэмжлэгдсэн лабораторийн зөвлөл болон CCIC MNHK компани одоо хамтран зохион байгуулж байгаа. А тэгээд энэ CCIC MNHK компани бол ерөнхий одоо тэмцээний зохион байгуулагчаар ажиллаж байгаад бас талархалтай байна. Ингээд энэхүү одоо спортын тэмцээнд оролцож байгаа нийт баг бүрэлдэхүүндээ өндөр амжилтыг хүсье. Сайн байцгаана уу? Дэлхийн лабораторийн өдрүүдийг тохиолдуулаад 4 сарын 23-нд Монголын Улсын худалдаа аж үйлдвэрийн танхим дээр болох дэлхийн лабораторийн өдрийг хурал хэлэлцүүлэг дээрээ бүгдээр бас амжилттай оролцоцгооё. За, бүгдээр нь энэ өдрийн мэнд хүргэе. Энэ жилийн итгэмжлэгдсэн лабораториудын спортын анх дахь тэмцээн маань. маш амжилттай сайхан зохион байгуулагдаж байна. Анхны удаагийн тэмцээн гэхэд бол олон байгууллагууд хамтраад одоо боломж бололцоогоороо эрвийх дэрвийхээр сайхан зохион байгуулж байна. За, би ГЭС компани ерөнхий захирал Наранболд байна. Манайх одоо эрүүл мэндийн клиникийн 1509 стандартыг анхны тэмцэгдсэн одоо хувийн хэвшлийн лабораториудын анхны лаборатори гэж явдаг. А манай компанийн зүгээс мөн одоо тэмцээний үеэр тамирчдын эмнэлгийн тусламж үйлчилгээ, эмчийн тусламж үйлчилгээгээр бас хамтарч ажиллаж байгаа. Мөн зохион байгуулах багт оролцоод явж байгаадаа баяртай байна. За, нийт тамирчдад спортын өндөр амжилт хүсье.